Улсын хурлын дэд дарга гэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас улсын хурлаар нэн яралтай хэлцүүлэхээр 2023 оны 1-р сарын 18-ны өдөр өргөн мэдүүлсэн олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлцэх асуудлыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2023 оны 1-р сарын 19-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд хуулийн төсөлтөд холбогдуулан асуулт асууж үг хэлээгүй бөгөөд гишүүдийн олонх дээрх хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд хэлцхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн харилцаа холбооны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кибер аюулгүй байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, татварын ерөнхий хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлцэх хэсэг талаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.